За сайн байцгаана уу. Өнөөдөр Barilga EXPO-гийн маань 4 дахь өдөр байгаа. Энэ өдөр бид өхөн амины орон сууцны тухай, амины орон сууц хэрхэн барих, амины орон сууцны шийдлийн тухай та бүхэндээ танилцуулахаар бас өнөөдөр бэлэн болоод байна. Өнөөдрийн хэлэлцүүлгийнхээ зочдыг та бүхэндээ танилцуулъя. Өнөөдөр манай хэлэлцүүлгийн зочноор шинжилгээ ухааны технологийн их сургуулийн харьяа Barilga эрчим хүчний хэмнэлтийн төвийн захирал мөнх баяр. Минт занд компани гүйцэтгэх захирал Отхон баяр. Баухаус компани ерөнхий инженер Отхон Чулуун. Барилгачин группийн ерөнхий менежер Нар Мандах нар оролцож байна. За ингээд нэвтрүүлэг маань ингээд шууд лайваар явж байгаа. Лайваар явж байгаа учраас манай үзэж байгаа үзэгчид асуух зүйл байвал бас юм комментээр бас бидэнд ирүүлээрэй гэж хүсэж байна. За ингээд эхний асуултаа асууцгаая. За мөнх баяр агшаас өнөөдөр манай гэр хороололд 220 гаруй мянган айл өрөх байна. За тэгээд орон сууцтай айлууд ч гэсэн ингээд цуслан дээр лагер дээр амины орон сууц ихээр барьдаг болцсон байна. Эдгээр айлууд маань дийлэнх нь барилга орон сууцаа амины орон сууцаа барихтаа зураг төсөвгөө бариад байна шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дээр бид өнөөдөр болдог бол зураг төсөв гаргаад тэгээд ингээ барих юм бол нөгөө амины орон сууц, хувийн сууц нь үн цэнтэй болох юм уу гэж санагддаг л да. Тэгэхээр энэ амины орон сууцыг бид нар зураг төсөвтэй барилгахын тулд ер нь ямар арга хэмжээг авах хэрэгтэй байдаг вэ? Тийм. Яг уу ер нь зүгээр хүн байшин барина гэдэг бол наацх нэг 50 жилийн хөрөнгө ашиглах зүйлээ хийж гинэ гэсэн. Тэгэхээр яаж ч утсан тэр 50 жил ашиглах юмыг нэг гарын үзүүрээр их юм уу тэ хинэгнээс асууж агаад нэг 100 айл руу 100 явж агаад барьчих асуудал биш юм аа. Тэгэхээр энэ талаас хүн өөрөө иргэд бодох хэрэгтэй байхгүй би юу хийх гэж байна гэдэг талаас. Тэгэхээр ер нь барилгын зураг төслийн үр ашиг нь юу гэдэг юм бэ гэхлээр нэгдүгээр зөвхөн өрөөний хуваалт хүртэл архитектур төлөвлөлтийн үндсэн зарчмууд байдаг л да. Наацхан тэр тавилга мавилгатай нийцэн эргээд нөө хүний одоо тэ тэр оршин байх орчинд илүү нийцсэн ч гэдэм үү. За тэгэл нөгөө даац энтер гэл маш олон хүчин зүйлүүд бодолцож ээж энэ зураг төслийг гэдэг. Тэгэхээр тэр олон эрсдлийг чинь хаагаад дээрэс нь зураг төсөвүүд чинь бас үзэх юм бол ямар хэмжээний материал хэр хэмжээгээр орох уу гэдэргээл бүхэл зүйл чинь байж байгаа шүү дээ. Тэгэхээр юу гэдэг яаж ч бодсон хүн бол зураггүйгээр байшин барьж яана гэдэг нь бол одоо өөрийгөө одоо өөрийнхөө олсон эдэн цаас үр ашиггүйгээр цацаа хайчиж байгаа л гэсэн үг. Тэгэхээр яаж ч утсан ийм байх хэрэгтэй. Зүгээр яаж энийг одоо нэвтрүүлэх вэ? За яг ингээд хүмүүст ойлгуулад байхад хилээд байхад ойлгодгүй хүмүүс байна л та. Угаасаа бид тэр ихэнх нь байшингаа тэгээд бариад алдаа хийчихсэн усуу сууж байгаа шүү дээ. Дийлэнх нь. Тэгэхээр одоо бол бас боломж нэмэгдэж манайхан ч бас байшин гэдэг нь бариа сурчиж, хэрэглээ сурчиж, үнэлээ сурчиж тийм учраас одоо бол харин энэ систем рүү явах хэрэгтэй. Тэгэхээр та хэрэг байшин худалдаж авах гэж байгаа бол хэрэг зурагтай байшин байх юм бол та энэ бол нэлээд одоо дараагийн шатанд гарцсан энэ чанартай юм байш юугээ зүгээр наацхан тэрнээс нь ойлголт авч болно. Зүгээр бодлогын хувьд ч юм уу төрөөс гарах одоо шаардлагынхаа хувьд тухайн ямарваа нэгэн байшин барилгыг үл хөдлөхөд хөрөнгөд бүртгэхдээ заавал зураг төсөлтөд авчих хэрэгтэй. Зураг төсөлгөө барьсан ч байсан гэсэн тэр барьсан зурган дээрс үндэслээ зураг төслийг хийж байгаа. Яг гэвэл би яг өөрийнхөө хувийн байшин барьж байгаа гэдэг өнцгөөс харж байгаа боловч маргааш би өөр чинь зарах байхгүй. Нөгөө байшин аюултай нурчгаар эдэрчээр юм байх юм бол та гохорж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ч үүднээсээ эрх зүйн хувьд тэр бол заавал хийгдэж явж байгаа хэрэгтэй алхам. Зөвхөн манай энэ систем нэг нэвтэрч өгөхгүй л байна л да. Тэгээс ер нь бол яг юм баталгаатай зураг төсөлтэй барилгыг л үйл хөдлөх хөрөнгөд бүртгэж явах юм бол ядаж нэг алхам найшлах болов гэж харж байна. За Минт занд компанийн хувьд олон жил амины орон сууцны энэ халаалтын чиглэлээр ажилласан компани байна. Тэгэхээр танай компанийн хувьд ингээд гэр хорооллын айлууд өрхүүдэд ингээд энэ халаалтыг суйрлуулахад ямар асуудлууд тулгарч байна. Тэгээд энэ халаалтыг нэвтрүүлснээр ямар бас эрчим хүчний хэмнэлт бас гарч байна вэ гэдэг талаар ярьж байгаа ч. За ер нь хэрэглэгчд маань ер нь одоо амины орон сууц одоо барьсны дараагаар хамгийн одоо бас их одоо тэр орон сууцнд одоо гол одоо нөлөөлөх хүчин зүйл бол халаалтын асуудал байдаг. Ер нь одоо халаалт их зөв зохистой шийдэгдснээр
ерөнхийдөө тэр байшинда маш тав тухтай амьдрах тий орчин нөхцөлийг бүрдүүлнэ. Тэгэхээр ер нь бол яг хүмүүс халаалтыг шийдэхдээ гол төлөв одоо энэ халаалт маань миний одоо ашигласны дараагаар миний хэрэгцээ шаардлагыг хангаж гэнэ үү? Ая тав тухтай байдлыг бүрдүүлж өгч чадж гэнэ үү? Өшөө энэ халаалтыг сонгосон дээр эрчим хүчиндээ хэр хэмнэлттэй байх юм? Энэ халаалтаа шийдснэгээр би хэдэн жил одоо халаалтныхаа асуудалд санаа зовхгүйгээр бас тийм тав тухтай амьдрах боломжтой вэ гэдэг тал дээр маш их судалгаа хийсний дараагаар сонголтоо хийх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол одоо манайх бол яг одоо энэ шалны цахилгаан халаалт гэдэг импрахит гэдэг шалны халаалтыг анх одоо 16 жилийн өмнө нэвтрүүлж эхэлсэн. Энэ халаалтыг бол шалны халаалтыг анх нэвтрүүлэхэд 2002 онд нэвтрүүлэхэд хүмүүс маань одоо ер нь одоо энэ шалнаасаа ер нь хална гэж одоо байдгийн болов. Энэ одоо ийм нэмхэн туузан халаалт халдгийн бахта гэдэг одоо ердөөсөө хүмүүс тийм мэдгэдэггүй байхгүйсэн. Өнөөдөр бол тодорхой хэмжээгээр гадаад дотоод хүмүүс их явдаг болсон. Энэ хэрэглээ ямар хөө хэрэглээ вэ гэдгийг мэддэг болсон. Бид нар ч одоо энийг одоо анханасаа ер нь яг өндөр ийм зэрэглэлийн хаусны хэрэглээнд л одоо хэрэгжилж байсан. Одоо бол гэр орооллын дундаж одоо нэг 50-60 м²-тай 100 м²-тай одоо амины орон сууцад хэрэглэхээр болтол ийм хэмжээнд бид нар нутагшуулж чадсан. Тэгэхээр яг хуу манай халаалт бол одоо яг халаалт ярихаар л одоо нөгөө манай халаалт, манай минь сандын үзүүлээд байгаа халаалтын одоо гол одоо давуу чанар юу юм бэ гэдэг дээр л одоо ярихаар болоод байна л та. Тэгэхээр манайх бол ер нь одоо 2002 онд ер нь одоо шалны гуурсан халаалт, фанилын халаалт, цахилгаан халаалт тийм ээ, экселийн халаалт гэдэг одоо 5-6 төрлийн халаалтын төрөл дээр бид нэр туршилт судалгаа хийгээд энэ Монголын хэрэглэгчдэд Монголын цаг агаарт тийм ээ хэрэглээнд хамгийн ойрхон халаалт ер нь ямар халаалт нь байх вэ гэдэг дээр 2-3 жилийн туршилт судалгааны үндсэн дээр энэ импрахит гэдэг шалны цахилгаан хултаасан халаалтаар сонголтоо хийгээд өнөөдөр 16 жилийн туршид одоо хувийн хаус барьдаг одоо аж ахуй нэгжүүд болоод гэр хорооллын одоо энэ ард иргэдэд үзүүлээд өдгөө одоо бараг 7000 гаруй хэрэглэгчтэй болсон байна. За энд бас нэг асуулт ирсэн байна. За Монгол улсын эрсдэл суурин амьсгалд амины орон сууцнд гол нөлөөлөх хүчин зүйл нь бол халаалт байдаг. Манай хашаандаа өвлийн хөлөмж барих гэж байгаа юм аа. Тэгээд өвлийн хөлөмж болон 10-10-ын хэмжээтэй байшингаа хамтад нь халаавал хэрхэн халаавал дээрвэ? Хичдий одоо хүчин чадалтай 100 пэшин бариул дээрвэ гэд асуулт ирсэн байна. Энэ дээр хариулт өгөө. За яг одоо нөгөө хэрэглэгч одоо ингээд иргэдмээ нэмэл юм асууж шүү дээ. За тэгэхээр бол үндсэндээ бол одоо яг хүн амьдарч байгаа орчны халаалт бол тустай байх хэрэгтэй. Хүлэмжийн халаалт бас тустай. Тэгэхээр яг өвлийн хүлэмж чинь бол ингээд нэг нарны одоо энергийг өдөр нь авдаг баг зэргийн нэг дэмжлэг оройн цагаар ингээд нэг халаалтын дэмжлэг өгдөг нэг тиймэрхүү маягаар халаалтаа шийдэн тийм. Тэр бол тустай, гэрээ халаалтаас тустай. За тэгэхээр яг би амины орон сууцсан дээр нь одоо энэ гэрээ халаалтан дээр нь төвлөрч ярих юм бол нэг 10 гэдэг чинь 100 м² байшин байна гэсэн үг. Тэгэхээр яг бид нэр одоо уламжилт маягаар хэлдэг дээ нам даралтын систем гэх тийм ээ. Тэгэхээр та тэнцэнэ яг орон сууц шиг халаалтын систем тавих гэх юм бол радиаторын системээ суйрлуулад тэгээд нэг цахилгаан зуух холбоно л гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг 10-10 байшин дээр бид нэр зөвлөхдөө за нэг 9-оос 9 юм уу 14 кВт-ийн зуухны аль нэгийг сонгоно гэсэн. Тэгэхээр тэр чинь одоо 9 кВт-ийн цахилгаан зуух сонгох юм бол нэг 220 вольтын цахилгаанд холбож болно. 14 кВт-ыг сонгох юм бол 380 вольтын цахилгаантай байх хэрэгтэй. За ингэж бол халаалтаа шийдвэл зүгээр л байх гэж зөвлөмтэй. Яг энэ дээр нэмээд хэлэхэд ерөн зүгээр яг эргээд нөгөө нэг халаалтын зардлын асуудал л да. Монгол бол ялчгүй хүйтэн бүс нутагт байдаг. Энэ ч утгаараа байшин барьсан бол би яавал ашиглалтын зардал бага байх л гэдгийг бодох хэрэгтэй юм. Тэгэхээр дулаалга сайтай байх юм бол 2-3 дахин бага цахилгаан хэрэглэнэ. Зүгээр л нэг балкаар барьсан байх юм бол одоо шүүрэн шанах шиг учраас нэлээд хүчин чадалтай юм. Зүгээр бас хүлэмжин дээр хэлэхэд хүлэмж бол нэг ялангуяа өвлийн хүлэмжийг хүм нэлээд сайн бодод тооцоолж хагаад ямар ургамал тарих вэ гэдгээс хүртэл хамаарад хаагуур нь халаах бай гэдэг. Ямар ч хэлсэн хөрсөө бол заавал тодорхой хэмжээ бүлээн байлгадаг. Тэгээ нөгөө ямар ургамал тарих гэж байгаа гэдгээс хамааруулаад нэг юм зохистой юмнууд байдаг. Зүгээр яг эд хүйтэнд 12 1 сар эдэрт бол бас нэг ашиглах гайд байхын хэрэггүй. Өөрөөр хэлбэл маш их халаалт хэрэг болно. Нөгөө тарьсан ногоочин хідэн төрхний үнэтэй зарагдах үлээ тэрийг бас эдийн засгийнхаа үүднээс хандж иж юу хийхгүй бол бас болтгүй. Дээрээс нь
наацхан тэр хүлэмж чинь нар авдаг боловч шөндөө тэр юм чи маш их дулаан алддаг учраас тэр шөндөө бас юугаар хучдаг байх вэ гэдэг юм а. Нилээн сайн дулаан алдахгүйгээр хучих ийм шийдлийг бас давхар бодож иж халаалтаа хийхгүй зүгээр л хүлэмж халаан өвөл өнө гэдэг нэг тоос гурчээд ингээд бас байгаад байж болохгүй тэрийг бас сайн тооцоолох хэрэгтэй л гэж. За одоо манай иргэд маань нэг амны орноос барих гээд явахаараа нэг бие чадна гэдэг хүмүүсээр их баярлдаг. Тэгээ нөгөө хүмүүс нь яадаг вэ гэхээр яг нөгөө мэрэгжлийн хүнч бас ховор тийм ээ. Нэг ингээд дадлаг туршлага суудсан хүмүүс их байдаг л да. Тэгэхээр энэ дээр одоо тэгээд нэг 100 айл руу 100 явдаг бас тийм үү. Тэгэл нөгөө хүний аманд ороод нэг аав гисийн аваад тэгэл нөгөө байшин барина гэдэг бол бараг л нэг тийм маш их ажилтаа хэцүү ажил байдаг л да. Тэгэхээр энэ дээр барилгачин группийн зүгээс ямар одоо байдлаар энэ иргэдтэйгээ хамтран ажиллаж байна тийм ээ. Ялангуяа барилгачин группийн хувьд бол материалын нийлүүлэлтэн дээр нэлээд ажиллаж байгаа юм компани байгаа. Ерөнхийдөө барилгачин групп нь одоо яг амны орон сууц барих гэж байгаа иргэдтэй зориулаад одоо материалыг нэг доороос төвлөрүүлж нэг доороос нийлүүлэхийг ерөнхийдөө зориод ажиллаж байгаа. За одоо манай дээр ерөнхийдөө нэг барилгын ямар ч мэдгэдэггүй нэг аач мэдлэггүй хүмүүс ерөнхийдөө манайх их хандаж ирдэг. Тэгэх юм бол одоо манай дээр яг энэ зураг төслүүд байгаа манай сайтн дээр энэ зураг төсөл маань яасан гэхээр одоо Монголын хөрсөн дээр буугаад баригдсан одоо норм дүрм бүх одоо юг хангаж байгаа юм зураг төслүүд байгаа. Эдрийг манайх санал болгоод энэ зураг төслийнхаа дагуу материалын тооцоо болон бүх зүйлүүдийг хийгээ зөвлөд ийм үйлчлэг үзүүлээд явж байгаа. Энэ зургийг болохоор манай барилгачин зэгмийн сайтн дээр ороод үнгүй PDF-ээр татаж авах боломжтойгоор бас байршуулсан байгаа. Энэ болохоор бас хүмүүс яг энэ зураг төслөөр байр гэж байгаа юм биш. Энэ зураг төслөөр бас санаа аваад аль эсвэл яг энэ зураг төслийн дагуу яг норм дүрм энэ дагуу бас барихыг зөвлөж байгаа. Одоо иргэд бол материал аавыг бол танаа дээрээс нэг дороос бүгдийг авч байгаа. Ерөнхийдөө яг нөгөө хүмүүсийн бас нөгөө цаг зав хугацаа хэмнэхийн үүднээс бид нар одоо яг амны орон сууцны бүх нэр төрлийн бараа бүтээгдэхүүн байхгүй ч гэсэн та нэг 20 газраас муу нэг 30 газраар орохгүйгээр манайхаас тэр бүтээгдэхүүнүүдээ авах боломжийг бид нар олгож байгаа. За баярлалаа. За энд бас иргэдээ санал ирсэн байна. Одоо жишээ нь шалны халаалт тавиулаад одоо цахилгааны хөнгөлт байгаа юуг нь дулаа их алдаад байх юм яаж болиулах вэ гин. Ер нь шалны халаалт яг өвлийн улиралд ер нь бол нэг өвлийн улирчин 3 сар л гэж байгаа шүү дээ. Гэхдээ яг одоо халаалт хэрэгэлдэг сар маань 5 сар байдаг. Тэгэхээр ер нь бол манад бол одоо Улаанбаатар хотод бол шөнийн терапиг ер нь тэгэлцсэн байгаа. Тэгэхээр шалны халаалтыг тавиулсны хамгийн гол нь эрчим хүчний зарцуулалт хэрэг гарах болоо гэдэг дээр л хэрэглэгчид одоо хамгийн их санаа зовдөг зүйл байхгүй. Тэгэхээр бол одоо барилга барихаасаа эхлүүлээд л ердөөсөө дулаан алдагдлыг маш тооцоолж барих хэрэгтэй. Дулаан алдагдлыг бууруулсан байшинд бол ямар ч төрлийн цахилгаан халаалтыг хэрэгэлсэн ердөөсөө маш тав тухтай бөгөөд эрчим хүчний одоо бага зардал төлөөд тав тухтай амьдрах боломжтой. Тэгэхээр бол шалны халаалт бол зах зээл дээр одоо маш их өргөн дэлгэрэнгүй болсон л доо. Төрөл бүрийн халаалт байгаа. Excel одоо тэр кабель халаалт ч юм уу, хавтан халаалт гэдэг юм уу, төрөл бүрийн халаалтууд одоо өргөн болцсон. Зүгээр яг манай халаалтын хувьд бол ер нь Монгол орон бол 30-аас 40 градус хүртэл хүүтэрдэг. Дээр нь тогны хүчтэй байнга хэлбэлцдэг. Ерөнхийдөө техник нөхцөл жоохон муутай талтай гэсэн үг шүү дээ. Яг ийм оронд зориулаад захиалгаар үйлдвэрлэгдсэн халаалт бол өвлийн эд хүүтэнд одоо ёсхлээд ирэхээр өрн халаалтын чанар мэдэгддэг. Манайх ч одоо нөгөө халаалтаа шийдэх үйлдвэрлэгчин гол төлөв одоо урд нь өвөлттэй уралдаад дууссан барилгач үдид хавар халаалтаа шийддэг. Хавар яг хундаамаас эхэлсэн барилга намар шийдэгддэг. Тэгэхээр халаалтын үйлдвэрлэл бол ихэвчлэн 4-өөс бараг 12 сар хүртэл үргэлжилдэг. Тэгэхээр яг энэ хугацаанд одоо халаалтаа шийдэж байгаа тохиолдолд бол ерөнхийдөө манай нөхцөл тохирсон байна гэдэг чинь өвлийн эд хүүтэнд ер нь халааж дийлэхгүй ч юм уу, доголдох ч юм уу, иймэрхүү асуудал гарахгүй л гэсэн үг. Ер нь шалны халаалтын давуу чанар бол бусад уламжлалт халаалтуудыг бодох юм бол өөрийнхөө гаргаж байгаа дулааны 80-аас 90% эзэлхүүндээ жигд өгдөг учраас халаах чадвар илүүтэй байдаг. Одоо энэ дулаан алдагдал их байна гээд энийг одоо яаж одоо болиулах вэ гэсэн байна л да жишээ нь. Манайх нэг ийм ерөнхийд асуулт асууж байна. Тэгэхээр ерөн зүгээр яг ийм дулаалга Амины гэсэн би вебсайтыг зөвлөмөр байна л да. Бас гар утасны аппликейшн байж байгаа. Тэгэхээр барилгын чин байгаа түвшин ямар хувь байна? Ямар дулаалга хийх ёстой юм? Тэр нь эргээд ямар үн өртөгтэй болох юм бэ гэдэг юмыг бол тэн дээрээс авчиж болно. Тэн дээрээс авахаас гадна
эрчим хүчний зөвлөхүүд гэсэн ийм үйлчлэгийг авах боломж нь бас нээлттэй байж байгаа. Өөрөөр хэлбэл өөрийнхөө барилга байгууламжийн нөхцөл байдаг. Тэр чинь бас нэг асуудал нь юу гэдэг вэ гэхээр бааш нь өөрөө жоохон чанар муутай бол тэрийг дулаалах гэж бас зардал гаргах нь өөрөө асуудалтай байдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл нэг яг гэвэл барилгад нэг хадаас чадсан бай тэр бол 20 жил болно шүү наацсан. Тэгэхээр тийм имийг нэг ялангуяа зүгээр тэр би материалтай холбоод бас уялдуулаад хэлэхэд хүмүүс аягүй тэгтгэлтэй өө энэ сайн материал асуудалгүй гэдэг те би над гарч хийж ийсэн. Тэгээ хийж ийсэн гэдэг нь нэг асуудал 20 жилийн дараа ямар болох вэ гэдэг нэг асуудал. Тийм учраас барилгын материал бол үнэхээр чанартайг нь сонгохгүй болтгүй, эзэн тэм сонгохгүй болтгүй. Зүгээр л гүйж 100 айлаас нэг хятад юм аваад байх асуудал биш байхгүй. Тэгэхээр тэрийг бас бодолцох хэрэгтэй юм. Зүгээр эргээтэй дулаалгын мэн дээр холбоход бас гарын авалгууд байж байгаа. Тэгээд энэ дээрээс яг ямар материал зүгээрийн хаанаас авч болохыг гэдэг тэр нийлүүлэгчдийн мэдээллүүд хүртэл байж байгаа. Тэгэхээр яг хуучин байшингаа дулаалъя гэж байгаа. Тэр мэдээллүүд байж байгаа. За яг өөрөө болохгүй байх гэх юм бол зөвлөхийг одоо эрчим хүчний зөвлөх гэдэг ийм захиалга өгөөд ийм үйлчлэгээ авч болох тийм их нээлттэй байна шүү. За манай иргэд тэгэхээр дулаалга цахим гэдэг вебсайтаар ороод тэгээд яг энэ дулаалгын тухай мэдээлэл зөвлөгөө энэ материалуудыг авах боломжтой юм байна тий. За отхон жолоо энэс асуумаар байна л да. Манай иргэд амины орон сууц дийлэнхтэй барьцсан байдаг. Барьцсан хойноо дандаа энэ халаалт, бохирын асуудал, энэ асуудлуудыг шийдүүлдэг. Энэ дээр яг иргэдэд яг ямар асуудлууд их тулгарч байна? Түүнийг та яг хэрхэн яаж шийдэж байгаа вэ? За ерөнхийдөө бол яг одоо зөв стандарттайгаар, яг зөв дараалтайгаар шийдэх юм бол яг түрүүчийн одоо манай энэ бас хүмүүсийн хэлсэн зураг төсөлтөөр төлөвлөгөөтэйгээр барих хэрэгтэй байна. Тэгэхээр одоо яг байшингийн зүрх судас болсон тэр дэд үтсийн систем юм. Халаалт халуус бохирын систем. Энийг яг яаж шийдэх вэ гэдгээ эхнээсээ шийдчих юм бол ер нь ингээ байшин бол одоо тэр юу бетоноо зүтгаад барих нь тубуугаар барих нь тэр бол хамаахгүй. Ерөөсө бүх төрлийн барилгын материал бодон байшин зайсан гэдэг. За тэгэхээр яг одоо нэгэнт барьцсан байна тийм үү? Нэгэнт одоо байшингаа амины орон сууцаа барьцсан айлууд дээр бол тэр нэмж тэр халаалт халуус бохирыг шийдэж болно. Тэр гаргалгаа гарцсан бол байна. За манай Баухаус компани хувьд бол яаж шийддэг вэ гэхтэн зэрэг бохир дээр бол бид нэр Германы бактери үржүүлэгч гэртээ бохирын септик систем гэж хийж байгаа. Тэгэхээр тэр бол яг Германы тэр нэг зөвхөн бактери үржүүлэгч гэр нь Германаас ирдэг. Харин бусад одоо тэр сав суулга, цөөрөм танк тэрийг бол энэ Монголынхоо одоо бараа бүтээгдэхүүнийг аваад ашиглаад хийждэг. За халаалтан дээр бол яг бид нар одоо жишээ нь нам даралтын зуухтай бол тэр нь хослмол ажиллагаатай байх уу эсвэл зөвхөн цахилгаанаар ажилдаг байх уу за эсвэл ямар нэгэн цахилгаан халаагуур тавих уу гэдэг тэрэн дээр бас янз бүрийн шийдлүүд бол байна. Халуун усан дээр бол зүгээр л халуун усны бойлер тавиал нөөцийн савтай ноцоостой ийм л энгийн маягаар шийдэхэд бол нөгөө юу н одоо хөрөнгө оруулалтын зардал арай багтай ийм шийдэл юм да. Одоо иргэнээс бас асуулт иржээ. 60 м2 байшин талаалт тавиулахад ямар үнэтэй болох вэ? Сардаа цахилгааны төлбөр хэд гарах вэ? Зээлийн нөхцөл байгаа юу гэж байна? За 60 м2-тай сууцанд халаалт тавихад бол ойролцоогоор нэг 40 м2 талаалт ордог. Ер нь нийт талбай хэмжээ 60 м2-тай байлаа гэхэд ерөнхийдөө халаалтыг өрөө өрөөнд нь шийддэг. Өрөө өрөөнд нь одоо яг ашигтай талбайдаа өөрөөр хэлбэл нөгөө тавилгууд сурлах хэсгүүдийг орхиод яг ашигтай талбайд нь тавьдаг. Тэгэхээр нэг ойролцоогоор нэг 40 м2 орно. За нэг 2,600,000 төгрөгийн төсөвтэй. Ашиглалтын зардал нь бол сардаа нэг 180-аас 190,000 төгрөг гарна. Тэгэхээр яг цахилгаан халаалтуудыг хэрэглэх боломжийг бол төр засгаас болцоогоор бүрдүүлээд байгаа. Ерөнхийдөө дүүрэг болгонд одоо дэд бүтцийн сайжруулж байна. Дээр нь эрчим хүчний одоо шөнийн тарифыг тэглээд өгж байна. Тэгээд дээр нь одоо ногоон зээл гэдэгт хамруулж байгаа. Манай халаалтыг хэрэглэж байгаа хүмүүс бол хаан болоод хас банкны ногоон зээлээр авч болно. Энэ нь бол 30 сарын хугацаанд урьдчилгаа төлбөр байхгүйгээр тийм 8% төсөлд хамруулж байгаа. Энэ бол 16% хүүтэй зээл байхгүй. Байгаль орчны яамнаас 8% төлөөд иргэн өөрөө 8% хариуцж байгаа. Тэгэхээр бол яг иргэнд очих ачаал бол сар болгон ногоон зээлээр авч болох юм байна. Тийм ногоон зээлээр авч болох. Одоо энэ иргэдийг бас ийм зураг төсөлтөй ингээ бариулахад ямар алхам хийх хэрэгтэй вэ?
одоо гадаад орнууд бол тэгдэг юм байл л да. Та өөрийн өмчсөн ч эзэмших ашиглах ямар л газар дээр 1 метр байгууламж барьсан ч заавал зураг төсөлтэй байхыг ер нь хуульчилсан. За тэгээд иргэн хүн өөрийнхөө амины орон сууцны одоо арзаа техникийн байршлыг хүртэл одоо өөрчлөхөд тухайн эд хөрөнгийнхээ бүртгэлд өөрчлөлт оруулдаг цохих шатны одоо мэрэгжлийн хяналтын байгууллагада мэдэгддэг гэдэг ийм зүйлүүд байгаад байдаг. Эцэстээ энийг ингээ эргээд харахаар яг нэг тухайн үйл хөдлөх хөрөнгө гэдэг бол тухайн хүний нөгөө амнаас, эрүүл мэнд тийм ээ, эд хөрөнгө бүх зүйлийг бас ингээ хариуцдаг. Тэнд нь янз бүрийн цахилгааны утасны кабелийн одоо маас хараад гал төмөр одоо сангийн ус алдаад тухайн барилга байгуулалт эвдрэл гарах гэдэг олон асуудлууд байдаг. Тэгэхээр энийг бид яагаад энэ зураг төсөлтөд барихыг яагаад хуульчлахгүй, яагаад энэ дүрм журмандаа ингэж оруулахгүй, ард иргэд маань ингэ дураараа бариад байгаа юм бэ? Тэгэхээр энэ зүйлийг зураг төсөлтөд ингэ мэрэгжлийн байгууллагатаа ингэ шийдэж хийх одоо боломжийг яаж бүрдүүлж болох вэ? Тийм зүгээр яг го барилгын тухай хуулиар бол байх ёстой зүйл л дээ. Заавал зураг төсөлтөд байх ёстой ингээл тий мөрддгүүл асуудал өөрөөр хэлбэл нэгсэндээ хууль ус салбар болчиход ирсэн, барилгын салбар болчиход ирсэн үг. Албан бусчих юм, хууль усчих юм. Зөв бид нар нэлээд хэдэн жилийн өмнө бас яг ийм амны хооронд суудсан зориулсан хялбаршуулсан ийм журам гаргая. Өөрөөр хэлбэл нэг ашиглалтанд хүлээж авах нэтэрэ барилгыг зөвшөөрч хэрэггүй шүү дээ. Зураг төсөл байх ёстой. Тэгээд нэг ямарваа нэгэн барилгын инженерийн төрөлтэй гэрээлээд хяналтаа хийлгүүлээ явждаг нэг тэгээд ашиглалтанд тэр инженер тэр гэрээ эзэн ч үйдэх юм ингээд хүлээж аваад ийм акт бүрдүүлээд ингээд өгдөг нэг иймэрхүү системтэй бай тэгээд ашиглалтын нөгөө угсралтын үеийн ил дод ажлын акт нэг иймэрхүү форматтай бай маяг тэргээд тухайн үед бас нэлээд олон жилийн өмнө болчихлоо л доо барилгын байгуулалтын яамд хандж ийсэн ийм систем явахгүй бол ерөөсөө энэ систем чи өөрөө болохгүй байна ингээд нэгсэндээ хуульчирчээд байна. Яг хоо тухайн үед жишээр өгүүлдэг юм. Яг гэвэл бид нар нэгдсэн хуулиар бүх юмыг зохицуулдаг. Тэгээд нэг хууль гаргачаад нөгөөдгөө ахаад бууруулаад унгаад өөр нэг юм хийгээд байх бас зөвхөмжгүй юм а гэсэн. Нэг талдаа тийм нөгөө талдаа нэгэнт хэрэгжихгүй байгаа юмыг энэ төвшөндөө байжхын тулд шат шатаар хэрэгжүүлэх хэрэгтэй болсон. Тэгэхээр ер нь цааш яг ийм гэр олдоо тохирсон журам бас гаргаж мөрдүүлэхгүй бол өөрөөр хэлбэл шууд хуулийг нийцүүлнэ гэдэг чинь өөрөө боломжгүй зүйл байхгүй. Тэгэхээр хялбаршуулсан яг ийм амны орон сууцнд зориулсан нэг айлын тэр чинь хороол төлөвлөж байгаа бас нэг асуудал шүү дээ. Яг ийм юм байхгүй бол яг нэрэнтэй одоо бол дураараа дургад унж мөрөж хэрэгжиж гэдэг шиг ингээл задгаа байчиж байгаа байхгүй. Тэгээд тэр дотор чинь маш олон алдаа байна. Яг бид нар чинь нөгөө нэг суурийн иргэншилтэй артууд шиг хүмүүс шиг тийм барилгын соёлд сураагүй байхгүй юу. Тэгээд нөгөө бид нар нэг удаа нэг архитектурын асуудал ярьж байсан та архитектурын боловсролыг 3 жилийн хугацаанд Европт олгочтой юм байна л да. Бакалаврын боловсролыг манайх 5 жил байхгүй. Тэгээ яагаад ингээд та нар ингээд тэнд ингээд болоод байхад гэдгсэн чинь үгүй манайхны чинь угаасаа хүмүүс чинь тийм барилга мдээгүй байгаамаа тий нөгөө л нэг маас гэр шүү дээ тий нэг жижигхэн байшин тэгэхээр тэр төсөөл нь өөрөө байхгүй учраас тэр мэдлэгийг чи өгөхийн тулд бид нар илүү урт хугацаа шаарддаг юм аа гэж хэлсэнтэй. Тэгэхээр ямарваа нэг юм чигээр бодлогоор тэгтээ арай зөөлөн бодлогоор энийг хийж хийлгүүлэхгүй бол болохгүй маа гэдэг. Ямар ч байсан одоо зүгээр ямар төвшөнд явж байгааг нь мэдэхгүй өнгөрсөн жил гэр оролын газар төлөвлөлт барилга төлөвлөлттэй холбоотой ихний стандартууд гарсан байх хэвээр зүгээр батлагдсан эсгээ сайн мэдэхгүй. Тэгэхээр иймэрхүү байдлаар ямар ч байсан явах хэрэгтэй болов гэж харж байгаа. За энд баялагчин гөрөө бас асуусан байна. Энэ зураг байгаа юм байна. Тэгээд төсөв мөсөв байгаа юу? Төсөв бодох уу? Зөвлөгөө авчлах уу гэсэн байна. За ерөөдөө зөвлөгөө олно та цаг аваад тэгээд зөвлөгөө авч болно. Манай дээр яг байгаа бэлэн зураг төсөлтөй холбоос тодорхой хэмжээний нөгөө тариф төлөөд төсвөө бол авах боломжтой байгаа. Төсөв бол байгаа юм байна тийм ээ. Тэг яг энэтэй холбоотой зүгээр нэмээд хэлчихье те. Яг хүн болго өөрөө ингээд нэг тийм барилгын зураг хийх гээд яваад байх бас асуудалтай байдаг. Яг гэвэл зургийн компани хувьд ч гэсэн тийм хямд тарифа яг нөгөө нэг үнэлгээ 1 м квадратаарч ингээд яг зургийн компани яг тэр тарифаар ихээр том байшин зурсан жижиг байшин зурсан хоёр баг ажиллагаа нэх байхад үнийн зөрүүтэйг нэг хийх дургүй байдаг л да. Тэгэхээр иргэд маань болж игэл бас нэг тийм хуучин хийгдсэн юм нэг маягийн зураг ашиглаад барьчих юм бол бас илүү хямд хялбар тусан шүүл гэдэггүй яг
хүн болгон бас өөр хувц өмсдөгтэй адилхан өөр барих гэж боддог ч гэсэн эргээд бас нэг жоохон стандарт юм руу хийчих юм бол тэр чинь барай сурсан хүмүүстэй хүртэл амар гэдэг байхгүй. Тэгэхгүй бол шин загвар гаргаад хийнэ гэдэг чинь ойдлчондоо ч хэцүү шиг шин стилээр байшин барина гэж барилгачиндаа ч хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр аль болохын тийм юм илүү сайн чанартай баригдах юм боломж нь бас их байдаг шиг. Одоо би бас сонсч байсан л да. Гадаадад одоо Японд жишээ нь амины орон сууцны зураг төсөл гаргуулахад бараг байшингийнхаа одоо нөгөө өртгийн 30% нь зураг төсөл байдаг гэж. Гэтэл манад бол нэг 100 м квадраттай амины орон сууцны зураг төсөл гаргуулахад нэг 2.5 сая төгрөг шүү дээ. Гэтэл тэнд бол бүр илүү үнэтэй 30-40 одоо монголоор тооцох юм бол одоо 30-40 сая төгрөгөөр нэг барилгын зураг гаргуулдаг гэж. Тэгэхээр манад бас энэ зураг төслийн үнэлгээ гэдэг талаасаа бас их бага байд юм бол амины орон сууцны. Тэгээд энэ компаниуд маань зураг төслийг сонирхолгүй байна гэж ер нь ойлгож байна тий. Тийм учраас манай иргэд төдийлөн бас ингээд мэрэгжлийн байгуул хандаж чаддаг. Тэгэхээр одоо иргэд маань ингээд яг ингээд амины орон сууц барих гээд зөвлөгөө авъя, мэдээлэл авъя гэхээр энэ төрд бол ямар ч тийм үйлчилгээ үйл ажиллагаа байхгүй шүү дээ. Нийслэл дээрсдэр энэ манай бодлогын яам, энэ харийн агентлагууд дээр. Гэтэл иргэд одоо хаанаас яаж одоо зөвлөгөө авах вэ гэдэг дээр их гайхдаг л да. Аль нэг байгууллага дээр очихоор уучлаарай тийм байхгүй бүгд таалгадаг. Миний бодлоор бол энэ нийслэл маань та бүхэн нэг маягийн энэ зургаар бариарай гэд зургнууд нь бэлэн байж идэг. Тэгээд энэ нийслэлийн нэг зэг дээрээ бас нэг зөвлөгөө өгдөг хүн суулгачмаар байгаа. Яагаад гэвэл энд чинь ингээд 220 мянган гэр хорооллын айл өрхөд байна. Цусланд байшин барих гэж байгаа. Бас дахиад чинь 100 мянган айл өрх байна тийм ээ. Тэгээд энэ 300 гаруй мянган хүний эрх ашигын төлөө нэг тийм жижиг сервис байж яага болдгоо юм болоо тийм. Энэ дээр та бүхний одоо бодол ямар байна? Яг би зүгээр уучлаад хэлчихье. Нөгөө нэг заавал төрийн хийх хэрэгтэй ажил биш л дээ. Эргээд төрөө хийсэн нэг нь өөрөө хувийн байшин барих гэж байгаа бол насаараа амьдрах байшингаа барих гэж байгаа бол нэг хэдэн цаас төлөө зөвлөгөө авдаг байх хэрэгтэй байхгүй юу? Тэ? Одоо хаанаас авах вэ? Гэхдээ яг одоо чи сая тэнд биш жишээ нь баригчин групп төр байж штэ. Яг энд мөнгөө төлөөд авч байгаа. Яг яг нөгөө нэг харамчгүй хоёр идэх гэдэг шиг яг хэрэгтэй юм дээр татганаад идэх байхгүй юу тий энд мөнгө төлжгүй энийг нэг эвтэг ингээд нэг яачи идэргээ тэгэл тэгтэл тэрнээс чинь болоод асар их асуудал үүсдэг. Одоо жишээ нь бидний бас нэг хийдэг ажил тэр л болохоо үйцэн барилгуудаар очиж үлгээгээд одоо шийдлийг гаргаж гэхдээ маш олон кейс дээр бол нөгөө засахад хэтэрхий үнэтэй болцсон байсан аль хэдийн хожимдсон байсан одоо өвчнөр бол аль хэдийн 3-4 дугаар үедээ орцсон байдаг гэдэг шиг тийм асуудлууд байдаг учраас үнэхээр барих гэж байгаа бол барихаас өмнө жоохон нэлээд бодож болох боломжтой зөвлөгөөнүүдийг тодорхой мөнгөний төлөө авах хэрэгтэй шүү л гэдэг. Тэр мэдлэг гэдэг чинь өөрөө их үнэтэй зүйл байдаг учраас үнэлж тэр хэмжээгээр өөртөө хэрэгтэй мэдээлэл олж байгаа шүү. Тэгэхээр яг сая шиг ингээл цаг аваад тэндээс зөвлөгөөнүүдээ аваад боломжтой бол тэр төсөв мөсөнд худалдаж аваад ингээд хийх хэрэгтэй шүү гэж зүйл байна. Тэгэх юм бол ийм цэгүүд бий болоод та бүхэнд бас мэдээлэл өгөх боломжтой ч гэсэн өргөөрөө заавал нэг төр тэрийг хийж явах хэрэгтэй гэдэг утгаараа гэж харахгүй байл та. За одоо манай иргэд маань гэр хорооллынхан маань одоо хөрсний бохирдлоос аль болох одоо зайлс хийх гэж оролдож эхэлж байна. Тэгэхээр энэ дээр яг хямд төсөр гэдгийг нэгдүгээрт тийм ээ хоёрдугаарт яг ингээд шаардлага хангасан ямар одоо бохирын системүүд байж болох вэ? За ерөнхийдөө бид нар бол яг сүүлийн үед одоо нөгөө гэр хороолт бол нэлээд ярьж байна нөгөө эко жорлон гэж яриад байгаа шүү тийм үү? За хэрвээ та Монгол гэрт амьдардаг бол эко жорлон гадна талдаа барь. Хөрсний бохирдлгүй бая гэдэг. За хэрвээ та цуслангийн бүсд байгаа бол заавал септик систем гэж юм заавал хийх шаардлагатай болно. Хэрвээ яг амины орон сууцсандаа яг орон сууцны нөхцлөөр амьдрий яг бол септик систем юм. Тэгэхээр тэр септик систем гэхдээ зэрэгэл нөгөө бид нар юу гэж ойлгоод байдаг вэ гэхээр за нэг ёнксаа очиж буулаад эсвэл нэг голцоо буулаад болчлоо гэдэг. Тэгэхээр тэр бол биш юм аа. Тэр чинь явандаа та нэг 2-3 жилийн дараачаас л гүний ус авч л байгаа бол шээс басаа эргээл уух болчиход байгаа хгүй. Тийм учраас тэнд яг бохир усыг цэвэрлээд хөрсөн шингэх тийм септик системийг сонгох хэрэгтэй. Энэ дээр бол яг механик септик систем байна. За тэгэнгүүтээ бас одоо ингээд нэг тодорхой нөгөө янз бүрийн аппаратур иж бүрдэл орсон тоног төхөөрөмж дотор нь суйрлагдсан бас тийм септик систем гэж байна. За зүгээр хамгийн хямд шийдэл бол яг Монгол улсын стандарт байгаа л да септик системийн стандарт.
3 танктай тэгээд одоо 3 дахь танкнд тэр бактери үрждэг гэр нь байх юм уу эсвэл одоо шүүлтүүр тунгаагуурын тэр нөгөө давхаргууд байх юм уу гэл ингээл ийм хуульчлаад өгсөн стандартчилсан тийм баг. Тэгэхээр болж өгвөл энэ стандарт дор хаяал Монгол улсынхаа стандарт дээр буугаал хийчих юм бол явандаа яг хуу цэвэр усаа байнга л уuna гэсэн үг. Одоо хүний бие чинь 70%-ийг ус бүрдүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөс ууж байгаа усан дээр л хамгийн гол анхаарал өгч хөрс бохирдолгүй багтлыг анхаарах хэрэгтэй. Окей. За ингээд бидний бас энэ цаг ерөнхийдөө дуусах төгч байна. За тэгээд та бүхэнд бас яг ингээд иргэдтэй зориулаад хэлэх санал юу вэ одоо? Тэгээд нэг товчхон нэг 2 өгүүлбэрээр хэлээд явчих тий. За мөн хоёр ашиг. Тийм. Яг би түрүү хэлснээр давдаж хэлмээр байна л да. Байшин барих гэж байгаа бол тий эсвэл байшиндаа засвар хийх гэж байгаа бол битерхий одоо юу гэдгийг мэдрэмх ирч өөрөө шийдэрээ өөрөө хэлбэл хүнээс ав зөвлөгөө аваарай, зураг төсөл аваарай, тэгжээж л хийх ёстой юм шүү. Тэгэхгүй зүгээр яг хүмүүс биеинд зөвлөдөлтэй энэ чи ингээл болчт. Тэгэхээр тэр бол худлаа гэдэг юм шүү. Дээрээс нь дуршлаг гэхээсээ илүүтэй бас норм стандартууд дээр юу гэж зөвлөсөн байна. Тэрийг бас сайн харах хэрэгтэй юм шиг. Тэгэхгүй бол мэдэг гэдэг чинь өөрөө бас тийм туйлын зөв гэдэг шүү дээ. Дуршлаг гэдэг чинь өөрөө хэлбэл ямарваа нэгэн үний юм бол өөрөө их олон зүйл нөлөөлж хэдийн үнэ гэсэн тэр бусад нөлөөлж байгаа хүчин зүйл хүчтэй байх юм бол худлаа болдог учраас дээрэс нь Монголд байшин барина гэдэг чинь Хятад байшин барих, Солонгос байшин барих шал өөр асуудал байхгүй чи хүйтэн тэр газар хөдлөлт энэ тэргээл 80 юм бодож боловсруулах хэрэгтэй байдаг учраас тэр зөвлөмжийг авч байгаа л гэж байна. За ер нь одоо барилга барихаас өмнө ер нь энэ халаалтын шийдэл эднэрийг маш их зөв төлөвлөж одоо сонголтоо хийх хэрэгтэй. Тэгэхээр манай хэрэглэгчид бол ерөнхийдөө одоо нөгөө зах зээл дээрээс ингээл хайж явж байгаа л хамгийн хямд нь энэ гайгүй юм байна гэл одоо шийдчихдэг. Гэтэл бол бас тийм бол биш ээ. Ер нь одоо 15-6 жилийн туршлагаас ингээ харж байхад хүмүүс ингээл бүх одоо барилгатаа л их гол анхаарлаа хандуулад байдаг. Өнгө үзэмжиндээ л анхаарлаа хандуулад байдаг. Тэр барилгын чинь хамгийн гол авч явж байгаа юм бол нэгдүгээрт халаалт, хоёрдугаарт одоо бохирын систем, тийм ээ, цэвэр бохирын систем, дээр нь одоо энэ цахилгаан монтаж гал усны аюул гаргачихгүйгээр. Тэгэхээр одоо зах зээл дээр их олон сонголтууд байгаа учраас хэрэглэгчид бас тэр дундаа их зөв сонголтоо хийхгүй бол одоо нэг 18 градус хүртэл хүүтэрдэг орны юм тухайн орныхоо л техник нөхцөл тохирсон юм байдаг. Тэгэд манайх 30-40 градус хүртэл хүүтэрдэг учраас манай нөхцөл тохирсон юм нэг зөв сонголтоо хийхгүй бол нөгөө их олон мөнгө төгрөг зараад исэн барилга нь янз бүрийн байдлаараас эрсдсэн улсуудаас их байдаг л да. Тийм учраас энэ сонголтоо их зөв сайн хийх хэрэгтэй л гэж байна. За ерөнхийдөө хэрэглэгчтэй амны орон сууцаар барьж байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд бол ер нь бол та амны орон сууц барих гэж байгаа зүслэнгийн бүсд ч вэ, гэр хорооллын дунд ч вэ амны орон сууцны хөрөнгө оруулалтын 20-с 30% заавал дэд үтцэд хийгдэх ёстой. Тэгэхээр та одоо жишээ нь магадгүй 100 саяар байшин орон сууц барих гэж байгаа бол 20-с 30 сая чинь дор хаяж халаалт халуус бохирын системд орно гэсэн. Ингэж шийдэж чадах юм бол явандаа нөгөө ашиглалтын хүндрэл гэж юм байхгүйгээр амар тайван амьдрах тийм боломж бүрдэж байгаа. Энийг л та бүхэндээ зөвлөе доо. За баярлалаа зэмэр. Ерөнхийдөө та амны орон сууц барих гэж бол бас манайхыг зориод нэг ерөнхийдөө манай байгаа материал болон нэг зөвлөгөө аваад анхан шатны мэдтгүүнтэй болоод гарахад бол илүүтэхгүй. Манай дээр одоо худалдаалж байгаа барилгын материал болон зураг төсөл зөвлөгөө аваад тэгээд өөрийнхөө одоо өртөг таарсан, өөрийнхөө хэрэгцээнд таарсан, шаардлага таарсан бас материалуудаа сонгоод нэг доороос бүх үйлчлэгээ баримт бүх одоо буух эцэг буцан хаягтай тийм барилгын материалаа бас авах бүрэн боломжтой байгаа шүү. За ингээд та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн манай хэлэлцүүлэг амны орон сууц барих гэж байгаа, дэд үтцээ шийдэх гэж байгаа иргэд нийлээд хэрэгтэй зөвлөгөө өглөө гэж бодож байна. За амны орон сууц барих бол та бүхэн маань зураг төсөлтэй байх хэрэгтэй юм гэдгийг ойлголоо. Энэ амны орон сууц одоо барих гэж байгаа энэ иргэдэд зориулаад бас төр засаг маань бодлогоо бас хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Уг нь бид чи хуулийнхаа дагуу бол энэ зураг төсөлтэй барих хэрэгтэй боловч даанч хэрэгжилтэн дээр бид энийг хэрэгжүүлэхгүй. Энийг хэрэгжүүлдэг орон нутгийн байгууллага, мэргэжлийн ялтын байгууллагууд нь энэ дээр анхаарахгүй байгаа учраас энэ бодлого хэрэгжилт хоёрын зөрөө бол маш их байгаа юм байна шүү. Тэгээ иргэд маань ямар ч гэсэн та бүхэн
зураг төсөвтэй бариараа ингэх юм бол таны хөрөнгө бол одоо өвлөгдөх үн цэнтэй хөрөнгө болж үлдэх юм байна шүү гэдгийг бас хэлмээр байна. За та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Barilga EXPO 2020 цахим үзэсгэлэн 5 дугаар сарын 25-наас 29-ний өдрүүдэд Barilga EXPO цэгийн цахим сайтад ивент тэтгэгч Юмеко компани, ерөнхий зохион байгуулагч Barilga цахим хувьсгалдах хамтдаа